Thank you.
Thank you.
Thank you.
Санскрит хэлээр намуу бүрүү бий,
со Отрехом Христу и Отцем Рай. Энэ замгсанчдыг энэ аниуд дандиуд хийж байгаа бид нарын яагаад их болчих юмшд юм бэ гэхээр бүхэн бошийн ном анх алий хэлэн дээр хэлнэ. Түүний дараа санскрит хэлэн одоо төгс хэлнээр буусан ийм зүгтэй. Тэгээд тэр санскрит хэлэн дээр бүхэн бошийн ном өгөж хэлж байгаа. Дараа нь бүхэн бошийн иш ном, иш ном, иш одоо үзүүлснээр дагуу бүхний шалжин өмрөө сүмөртэй гэсэн ийм зүгтэй. Анхны өмөр нь бол энэ одоо бид нэр хэлсэн Афганистан, Пакистан гэдэг шүү дээ, ийшээ дэлгэрсэн. Түүний дараа дэлгэрсэн нэг зам нь болохоор төвдөд дэлгэрсэн байна. Тэгвэл тэр Афганистан, Пакистан, Иран, Ирак гэдэг ийшээ ингээд дэлгэрэх явцдаа бол санскрит хэлээр дэлгэрч явж, аль хэлээр дэлгэрчээсэн болвол төвдөд дэлгэрэхгүй дээ, төвдөд өөрсдийн хэлээр бүхэн машин сургаалыг орчуулган буулгаад одоо төвдөд төрх хэлээр бурхны нүмийг ирсэн юм дүү бай. Энэ нь бол бидний өнөөдрийн хэлсэн данжуу данжуу юм байна. За тэгээд төвдүүд бурханх бурхан машин нүмийг төрх хэлэндээ орчуулж явсан. Төвд хэлээр энэ бурхны нүмийг уншиж явсан. Төвд хэлэнд бурхан машин айцтай ерөнхийдөө ирэхгүй байсан. Өнөөдөр бид нар монголоор нэг уншил гэж ингүү байна гэдэг шиг ах төрөл хүмүүсээр мөн байдаг бурхан машин нөгөө уншилтаа алдагчаа жоохон нэг хизүү дүүхтэй чихэн дэрдгүү хилэнд буудгүй ийм байсан. Тэгвэл ах бурхан машин данжуурын данжуурыг одоо орчуулж ирсэн нам уур тэрний одоо хамгийн манлай болсон нам нь бол тэ санскрит нэр нь Саманда Батра, Ардна Батра гэж байна. Төвд хэл нь бол эренчин сам уур гэдэг. Энэ зам маань анх төвд хэлний санскрит хэлнээс жамбал санчилдаг нам сангад гэдэг энэ номыг төвд хэлний буулгаад түүнийг өөрөө ингээд төвд хэлэнд бурхан башийн айцтайд буулгахын тухайд өөрөө бол санскрит хэлээр нэгэн бүм үйсэн. Тэгээд төвд хэлээр дахин нэгэн бүм үйсэн. Сүүлд нь өөрөө одоо олон түмэнд өглийн эзэн болоод нэгэн бүм үйсэн. Тэгсний дараа бурхан машинын ганжуур данжуур дээр нэг бурхан машинын омод төвд хилэн дээр нэг юм ажилтд оршиж ингээд хилэнд нь нэгэрэж чихэнд нь нэгэрсэн ийм дүүхтэй. Бид болохоор мөн анил анх тайгийн хэлнээс санскрит хэлэнд буугаа, санскрит хэлнээс төвд хилэнд буугаа, түүний дараа төвд хилэнээс монгол хилэнд буусан ийм дүүхийг манай эдээдсмэн авч байсан. Тэгээ мөн анил анхны орчуулгуудын бүгдэнд намын сангад гэдэг номоос бас ихэлсэн юм одоо түүх байсан. Түүн тэгээд түүнийхэн дагуу бид одоо энэ ганжуур данжуурыг өргөөлж явснаа. Энэ урдны дээдсийн түүхийг нэг харж, урдсны дээд, урдны дээдсийн одоо энэ төвд хэлэнд ажилтад оршуулж байсан энэ түүхийн дагуу бид нар монгол хэлэндээ бүхэн машин нүмийг ажилтдыг хэлэнд нь, чихэнд нь, сэтгэлд нь эрүүлэх тухай мөн адил жамбал санчилтыг дээр нүмийг бүм үншиг анх энийг төв монгол хэлээрээ үншиг бүм үншиг гэж зорилгод өшүүлсэн. Тэгээд бүм үншлэг маань одоо хэдэн тоон төгсөн баг 2-3 үсэн батын 2-3 гэдэг нь 200-300 мянга төгсөн ийм түүнийг бид нар үргэлж бас та бүгдийн өглөө буйнаар төмөн төвөөх энэ номыг хэмлэж та бүгдийнхэн одоо хөрөлд ирэх одоо ийгэрлэг хангаж түмэн түгээх энэ зам үйлдэл сүүлийн 10 жил хийсэн. Тэгээ өнөөдөр мөн адил энэ зам үйлдэл. Тэгэхээр бид нар одоо мөн адил энэ жамбал санчилтыг уншиж байхдаа эднэрийн бурхан башийн айцтдын тэр сайхан момн эдний хэлэн гэрх бол тухай бидний сэтгэл буу бол тухай бидний чихэнд одоо айцлаг бол тухай одоо монголоор уншиж бид нар тэгэхээр жамбал санчилтыг зүгээр нэг уншиж байгаа урд урдын дээдсийн одоо түүх болон жилийн бүгд залгаж байгаа юм учир байна шүү. За тэгээд монголоор уншиж хэлэнд ирэхгүй байх учир байх монголоор уншиж байгаа ч гэсэн харин сэтгэл бүгд дүүхтэй байж болно. Ном гэдэг бол ас асаран айжуу айжуу айцтэн нь одоо ийм дүүхтэй уншиж айцтэн сэтгэл нь бүгд жанаа гэж байна. Мөн сэтгэл чихэнд нь одоо ингээд татахгүй байдаг хүмүүс олон дүмгийн юм ингээд хамтраад уншиж байгаа энэ нэг юм дууны гатамж дууны ийм одоо хүчээр эдний сэтгэл чирэмдэн бас ингээд тоногшгүй байж
гэрээ хэлээд түүний дараа түүхийн гэрээ хэлээд тэгээд монголоор хэлж байна. Namo Dharmaya, Namo Sanghaya.
Чи байна уу?
бусад бод цогцолны бүхэн багшид айлцсан байна. Айлцсан байдгийг энэ номын өдөр учрыг анчрын өдөр бүгд учрыг юм. Энэ орвоо ертөнцийн одоо өвчин зовлон хэрхэн гэдэг вэ? Энэ бүхнийг одоо яаж бид нар одоо бишэлц залбирч дэгжээ тэрний зовлон бодох вэ? Дээр нь тэгээд энэ судар тэрний ёс гэж юу? Энэ хормын ертөнциос яаж одоо бид нар гэтгэх юм? Энэ одоо одоо номын өдөр хэрхэн тайлх юм гэдэг олон асуултуудыг одоо бурхан машин шатрагтай юм шиг тэр дундаа манзуушир болон бачраа байна гэдэг бидний болохоор картаа мочил очин байна бүхэн гэдэг тэр тийм үедээ бодсоотон асуулт бурхан машин эдгээрийн утга бүхэн чинь манзуушир санаас үүдэг алдрыг өгүүлэх энэ хүн тэрнийн номон байгаа юм шүү гэдээ айцсан. Тэгээд тэр болгоны асуултуудын хариултыг бүхэн маш дор гурван өгчсэн учраас тэр бүхэн машин одоо шалтгаан асуусан хариулт нь хариу номсон 6 шүлэг гэдэг чинь. Хариу номсон 16 шүлэг гэдэг чинь ийм байх учиртай. Тэгэхээр бид өнөөдөр энэ бүлгүүдийн ялгаатай хэлж байгаа учраас бүхэн машин ингэж айцсан юм. Айцсан түүнийг шалгалтаа ингэж харуулж айцсан юм гэдэг мэдээсээ өснө бид нар уншиж байгаа юм аа. За тэгээд цааш нь Yeah.
sanatam parvaisa sacha ekha ekha varana marmuddhe bhavana ekha urdhe nitse ngirkha mbhoya ekha shashavate parichende ekha kutsumge mahatamanecho ekha vichangyo